Ажиас өрнгийн зориг агсны хөнөөсөн гэгдэх содом даржаа чимгээ нарыг ирүүдэн шүүх замаар хүчээр хэрэг хүлээлгэсэн гэж байгаа. За тэгвэл чимгээ улсын хурлын гишүүн Бацаанд нь болднарт хандаж өсөглөн зарлахаа мэдсэлсэн байна. За тиймээс түүнийг цаг алдалгүй суллах аргамж явах хэрэгтэй гэж гишүүд хэлж байна. Зориг агсны амиг хөнөөсөн хэргийг 20 жилийн дараа илрүүлэн 3 хүнийг хорхолоор шийтгээд байсан ч уг асуудал өөрөө гинт хэрэг болон хувирч хүн ирүүдэн шүүж хүчээр ял шийтгсэн байдаг. Бичлэгээр нотлогдсон уг хэргийн буруутанд хариуцлага хүлээгээгүй байхад ирүүдэн шүүгцэн хүмүүс нь хоригцоор байгаа нь шударга биш гэдгийг гишүүд хэлж байна. Зоригийн ихтэй холбоотой гин зэмгүй 2 хүнийг ялж байхад төрийн нуус нэрээр үнийхэн комист одоо ажилтаа энэ асуудлаа танилцуулах эрхийг хааж исэн. За энийг бас саадгүй танилцдаг эрхийг нээж өглөө. Тэгэхээр энэ хүмүүсийг ирүүлэн шүүж хагаад 3 шатны шүүхээр ялсан. Ял эдэлж байгаа чимгээ содом даржаа нарт хэрэг хүлээлгэхийн тулд гүйцэтгэх ажиллагаа явуулсан 660 хоногийн бичлэг байсныг устгасан гэдгээр. Олон хоног ирүүлэн шүүхдэж эцэст нь ял эдэлж байгаа чимгээ үсгэлэн зарлахаа мэдгэцэн гэлээ. Чимгээ шоронд хоригдож байхдаа охин алдсан. Чимгээ шоронд хоригдох явцдаа Ихийнх нь би маш хүнд гэр бүлийн нөхцөл байдал нь амаргүй байгааг бүгд ойлгож байгаа. 4 жил бид харсаар байгаа чимгээг хилмигдүүлж одоо амь насыг нь эрсдэлд оруулчихлаа. Хэн хариуцах вэ? Олон улсын парламентын холбоо чимгээ содом даржаа нарыг ирүүдэн шүүсэн нь хүний эрхийн ноцтой зөрчлөөс гадна тэднийг ниндэр суллах нь зүйтэй гэх зөвлөмж гаргасан байдаг. Тиймээс гишүүдийн зүгээс тэднийг суллах асуудлыг яарчлах хэрэгтэй гэдгийг хэллээ. Дуулгая. Улсын хурлын гишүүн оюун хорлыг сайдаар ажиллаж байхдаа албан тушаалаа ашиглаж гэмт хэрэг үүлдсэн ялагдсан.